Нийт слотын хамгийн үнцэнтэй төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт төрийн ордны зүүн талд байрлах 5 богд дэлгүүрийн галлерия Улаанбаатар төслийг онцлох болно. Богд группийн хуучнаар хийж заншснаар хэвлэх үйлдвэрийн барилгыг бол түүхэн дурсгалт байдлаар нь дахин шинчилж галлерия Улаанбаатар нэртэйгээр худалдаа үйлчлэгээний төв болгосон байдаг. Тэгвэл төслийн үнцгийн зорилго бүтээн байгуулалтын талаар ярилцахаар Bloomberg студид 5 богд группийн дэд захирал Банчин Эрдэнэ хуралц ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За тэгэхээр юуны өмнө бас бидний хуучнаар мэдэх бол хэвлэлийн үйлдвэрийг 5 богд группийн хувьд бол худалдан авсан байдаг. Дуудлага худалдаагаар анх энэ байршлын үнцнийг нь яаж тодорхойлж авч ирсэн бэ? 5 богд групп 2015 оны 12 сард нийслэлийн газрын нээлттэй дуудлага худалдаагаар хуучин хэвлэх үйлдвэрийн барилгыг 23 тэрбум 850 сая төгрөгийн үнэлгээтэй худалдаж авч байсан. Мэдээж байршлал хотын төв талбай хажууд байгаа гэдэг утгаараа бас алтан байршлуудын нэг. Нөгөөдөгөр хуучин хэвлэх үйлдвэрийн барилгын маань зүүн талын залгаа 3200 м квадрат талбай 5 богд группийн эзэмшлийн газар байсан. Ингээд хуучин хэвлэх үйлдвэрийн барилгыг талбайг оролцуулаад нийтдээ 6500 м квадратаар бас том төсөл эхлүүлэх юм боломж бас хүрсэн. Ер нь бид бүхэн бас говь брэндийнхаа дэлгүүрийг одоо хотынхаа төв зэгт олон улсын тэр стандартад нийцсэн байдлаар олон улсын жуулчид ирэхэд одоо нүрийг нь таглах хэмжээнд тийм бас сайхан дэлгүүр байгуулах юм хүсэл сонирхол байсан. Тэмч утгаар одоо уг дуудлагалтанд оролцож бас энэ бүхэн бас боломжтой болсон байгаа. Газрыг худалдаж аваад бид бүхэн зургийн ажлыг эхлүүлэхдээ Монголын шилдэг ийм зургийн компаниудын дунд нээлттэй уралдаан зарласан. Тэгээд мэдээж шалгарсан компанитай хамтарч ажиллаад явсан. Зургийн ажлыг эхлүүлэхдээ бид бүхэн үндсэн бас нэг 2 зарчмыг баримталсан. Энэ барилга маань өөрөө 1929 онд байгуулагдсан. Ийм Улаанбаатар хотын ийм түүхэн дурсгалт газруудын нэг. Олон улсад бол ийм түүхэн дурсгалт газруудыг бас тэр хэвээр нь үе үед бас авч үлдэх хайрлж хамгаалах ийм бол жишг байдаг. Бид нар ч гэсэн энэ жишгийн дагуу хандсан. Тэр утгаараа манай барилга маань өөрөө 3 давхар өндөр. Эхний 2 давхрыг бол хуучин тэр хэвлэх үйлдвэрийн 1929 оныхын тэр загварыг авч үлдээд дээр нь 1 давхар нэгээд ийм 3 давхар бүтээн байгуулалт хийсэн. 3 давхартаа бол орчин үеийн барилгын бас шилдэг ийм архитектурын санаануудыг уусгаад ингээд бүтээн байгуулалтын ажлыг одоо эхлүүлсэн. Бид бүхэн бас төр засаг маань байж улс үндэстэн бид бүхэн бас оршинж тогтнож яваа гэдэг утгаараа өндөр барилга барьж бас төрийн ордныхоо нарыг хагаад явах ийм ихтгэл үнэмшлэр бас хандсан. Тэр үднээсээ одоо зураг төслийн ажилд яг энэ санаагаа хэлээд зураг төслийн ажлыг эхлүүлж бүтээн байгуулалтын ажлыг яг тэр концепцийн дагуу өрнүүлж бас энэ төслийг амжилттай хэрэгжүүлсэн. Тэгэхээр та бас түрүүн хэллээ л дээ бүтээн байгуулалтад дандаа дотоодын компаниуд оролцсон ингээд нийтдээ ер нь хэдэн гүйцэтгэгч байгууллага оролцсон бэ? Нийтдээ энэ бүтээн байгуулалт 2 жил 11 сарын хугацаанд өрнөсөн. Тэгээд сүүлийн 1.6 жилийн хугацаанд яг энэ төсөл барилгын идэвхтэй үүдийн барилгын ажил бүтээн байгуулалтын ажил өрнөсөн байгаа. Нийтдээ энэ барилгын ажилд нэг 40 гаруй Монгол барилгын компаниуд оролцсон. Энэ 40 компани цаана 1000 гаруй ажилтан оролцсон ийм бас бүтээн байгуулалт байгаа. Тэгэхээр бүтээн байгуулалт бол яг дуудлага худалдааны дараа маш хурдан явж өнгөрсөн байгаа. Тэгэхээр яг энэ төслийнхаа хүрээнд ямар ажлуудыг хийсэн бэ? Хуучин хэвлэх үйлдвэрийн барилга бол 2 давхар бас ингээд дээр нь давхар нэг боломжгүй ийм бас одоо тооцоол хийлгээд үцхэд тийм гарсан. Бид бүхэн бас хуучин яг нөгөө түрүүний хэлсэн хуучин энэ хэвлэх үйлдвэрийн барилгын тэр үндсэн загвар хэзийг нь авч үлдээ гэдэг энэ яг концепт барьсаар байсан. Тэр хүрээнд
одоо барилгын холны шийдлүүдийг судалж үзээд хуучин тэр барилгын каркасыг нь одоо хүчтгэл хийгээд тэгээд энэ бол Монголд бас байгаагүй ийм барилгын хүчтгэлийн шийдлүүдийн нэг байсан нэмээд одоо 3 давхар болгоод ингээд барилгын ажлуудыг хөрнөсөн. Тэгэхээр яг одоо барилгын гол онцлогийн ч юм уу эсвэл хамгийн давуу талыг нь та юу гэж харж байгаа вэ? Барилгын мэдээж олон онцлогуд байгаа. Юун төрөнд 5 бүгд групп 12,000 гаруй ажилтнтай. 2018 онд яг энэ төсөлтэй холбоотой Галлерия Улаанбаатар барилгад нийтдээ 500 гаруй ажлын байр бий болсон. Том утгаараа харвал Монгол улс өнөөдөр тэгэхээр одоо экспорт руу чиглэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлд гадны жуулч тандсан бүтээгдэхүүн тэднээс тартад нийцсэн бүтээгдэхүүн сандуулах экспорт руу гарах ингэж эдийн засаг өөрөө бодитойгоор хөгжих боломжтой гэж харж байгаа. Нөгөө төгөөр бид бүхэн бас аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх боломж байгаа. Энэ нь одоо бид бүхний ярьдаг эдийн засгаас солонгоруулах, тулгуур багныг нь бий болгох ийм боломжтой салбар бол яалтчгүй аялал жуулчлалын салбар гэж бид бүхэн харж байгаа. Тэр утгаараа Галлерия Улаанбаатар барилгад маань 2500 м² талбай бүхий говь гоёгийн одоо дэлгүүр үйл ажиллагаа явуулж ирсэн. Энэ нь 2500 м² одоо үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа дэлхийн нийт ноолуурын бүтээгдэхүүний дэлгүүрийн хамгийн том дэлгүүр болж чадж байгаа. Хоёрдугаар үндэсний үйлдвэрлэлээ дэмжих хүрээнд бид бүхэн уг барилгынхаа 2 давхарт бэлэг дурсгалын дэлгүүр нээсэн. Энд яг Монгол хүний гараар бичсэн ийм бүтээгдэхүүнүүд худалдаалагдж байгаа гэдгээр бас онцлог болов. Уг барилгын 3 давхарт яг тэр чигтээ 2450 м²-д дэлхийн хамгийн том лидершип хотбот ресторан үйл ажиллагаа явуулж байгаа. Гэх мэтлэн уг барилгад том бүгд группийн 10 компани, брэнд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр яг энэ худалдааны төвөдд бол Улаанбаатар хотод ялангуяа гадаах зогсоол аягүй чухал гэдэг. Танай хувьд бас яг одоо энэ төсөл дээр нэмээд хийх ямар ажлууд байгаа вэ? Одоогийн байдлаар бол 90 машины зогсоол бол байгаа шүү дээ. Зогсоолын менежмент гэдэг бол бүхэн бас асар сайн зохион байгуулах хэрэгтэй юм зүйл байгаа. Цаашдаа бол бид нэр илүү одоо зогсоолын менежментийг сайжруулах хүрээнд илүү автоматжуулах юм уу те ийм зүйлийг бас бид нэр бодож төлөвлөж байгаа. Тэгэхээр том богд группийн хувьд бас маш томоохон зорилгоо мөрөөдлөө биелүүлж эхлэе. Тэгэхээр цаашдаа бас ямар зорилгыг тээж явж байгаа вэ? Ийм сайхан бүтээн байгуулалтын ажлыг одоо бид бүхэн бас 2018 онд хийсэн. Тэгэхээр яг энэ төсөлтэй холбоотой гэвэл энэ бүтээн байгуулалтынхаа цаашдын ашиглалт, хамгаалалт, өргөжөө хүртэх одоо уг төсөл маань бид бүхэн бас бодож байгаа. Том богд групп гэсэн илүү Монгол улсын хувьд гадны жуулчид хүрээд ирэхэд яг төв талбай хажууд байгаа гэдэг утгаараа олонний нүдэн дээр бас байгаа. Тэр утгаараа энэ төслийг улам байнгын сайжруулалт хийх ийм хүрээнд бид нар бас одоо хөрөнгө оруулалтыг хийгээд мэд явахаар төлөвлөж байгаа. Тэгэхээр цаг гарган бидэнтэй ярилцсанд маш их баярлалаа. Баярлалаа. Төслийн талаар 5 богд группийн дэд захирал Манчин Эрдэнэтэй дэлгэрэнгүй ярилцлаа. Харин нэвтрүүлгийн дараагийн хэсэгт төслийн байршил дээр очиж бүтээн байгуулалттай танилцуулна. Нийслэл хотын төв зэгт байрлалтай 3 давхар Галлерия Улаанбаатар төсөл нь 1929 онд баригдсан хэвлэх үйлдвэрийн үндсэн хийцийг орчин үеийн архитекторын өвөрмөц шийдэлтэй хослуулан баригдсанараа онцлогтой. Нэвтрүүлгийн хэсэгт барилгын чанар стандарт болоод хийцийн талаар төслийн менежер мөн хоёроос тодруулах болно. За одоо Галлерия Улаанбаатарын өмнө ирсэн байна. Тэгэхээр нийт одоо яг бүтээн байгуулалтын ажил хэдийн хэмжээний талбай дээр яг явагдсан болоо. За манайх одоо таад мэдэх бол энэ хууч хэвлэх үйлдвэрийн борлогын арталт нь манай 5 богд плаза гэдэг Нагоми ресторантай офисын төрөөс үйлчилгээ явуулдаг барилга маань байдаг. За тэр маань болохоор нийт 3300 м² талбай дээр үйл ажиллагаа явуулдаг байсан. 2015 оны сүүл 16 оны ихээр бид энэ
хууч хэвлэл үйлдвэрийн барилгыг дуудлага худалдаагаар авахд бол нэг ойролцоогоор 3200 орчим метр квадрат талбайтай байсан. Ингээд нийтдээ манай талбай ингээд 6500 орчим метр квадрат дээр бид энэ хоёр давхар хоёр барилгатай болсон. Ер нь бол 16 оноос 17 оны дунд хүртэл бол энэ барилгаа хоёр давхраараа барих уу, гурван давхраараа барих уу, тий орчин үеийн шийдэлтэй барих уу, хуучныг нь яаж хадгалах уу гэдэг дээр маш их ярилцаад 17 онд бол ер нь энэ барилгыг яг гурван давхраар нь барья гэдэг шийдвэрт хүрээд одоо 18 оны 11 сар буюу нэг жил 6 сарын хугацаанд бид нар яг энийг бариад ашиглалтанд орсон байгаа. Тэгэхээр хуучин яг хэвлэх үйлдвэрийн байран дээр суурин дээр нь барьсан гэдэг утгаараа бас нэлээдгүй онцлог барилга болсон. Яг барилгын ажилд хамгийн гол онцлог даваа тал нь юу байсан бэ? За эхнээс нь дурдвал энэ бол яг 1927 онд өөрөө баригдаж эхлээд 29 онд ашиглалтанд орсон байдгийг. Үндсэн тухайн үеийн хийцлэлээр болохоор суурин чулуун суурьтай. Үндсэн одоо баг нь хучил дамнуруу даа зах элементүүд нь төмөр бетонороо. Тэгээ гадна талынх нь одоо яг тойрсон дац авсан хан нь болохоор тоосхон байдгийг. Яаж хүчтгэж авч үлдэхгүй гэдэг талаар маш олон хүмүүстэй уулзаж зөвлөгөө авч явсны үндсэн дээр бид нэр олон улсад сүүлийн үед ашиглаж байгаа файбер материал гэдэг зүйлийг олоод тэгээд шүтээсийн профессор, доктор профессор Дүүхэрж багштайгаа хамтраа зөвлөх инженерээрээ өөрсдөн дээрээ аваад ингээд карбон файбер материалаар энийг бүгдийг хүчтгэж 3 давхар болгосон байгаа. За тэгвэл хоёулаа одоо үргэлжлүүлээд дотор засал болоод интерьерийн талаар татгшаа ороод ярих уу тийм. Тэгэхээр энэ барилга дээр бүгдээринг нь бол дотоодын компаниуд хийсэн гэж байсан. Тэгвэл яг энэ дотоод заслыг нь ямар компаниуд хийсэн бэ? Галлерия Улаанбаатар төвийн маань бүх интерьерийн зураг болон гүйцэтгэлийн ажлуудыг Монгол компаниуд маань хийсэн. Ерөнхийдөө бусад гүйцэтгэлийн төвүүдээс интерьер дотор заслаараа ялгархын тулд бид нэр зурагтайгаа ажиллаж байх үедээ хүмүүсийн тав дух сүүлийн орчин үеийн завгар дизайнд уялдуулан хийхийг л гол зорилгоо болгосон даа. Ер нь бол яг хуучин суурин дээр нь барилгын суурин дээр нь дахиж хүчтгэл хийж агаад энэ барилгыг босгосон гэсэн. Яагаад ер нь анх бүр нураагаад эхнээс нь барихгүйгээр ийм шийдвэр төрсөн юм бэ? Яг гоо тухайн үед бид нар чи яг гол авсан шалтгаанаас эхсүүлээд олон зүйл бий л те. Гэтэ хамгийн гол зорилго болж тавьж байсан юм маань юу гэхээр бид нар яагаад те Монгол улс ганц хуучныхаа барилгуудыг нэгийн ч болтгоо аваад үлдэж болдгүй мэй гэдэг байр суурин дээр байсан. Тэр ч утгаараа энэ барилгыг хүчтэй гэж шийдвэр гарсан. Тэгээд яг биднээс ганц барьдаг зарчим нь төлөвлөн, тэрийг маш сайн гүйцэтгэн, тэгээд тэрэн дээр хяналт тавиад байнга сайжруулна гэсэн үрээнд орол энэ барилга нь боссон гэж хэлж ойлгож байна доо. Яг барилга бүтээн байгуулалтын үйл явцад гарсан хамгийн шинэлэг технологиуд гэдэг ч юм уу эсвэл яг Монголд байгаагүй тийм шинэ бүтээн байгуулалтын ажлууд юу байсан бэ? Тий сонирхолтой нь ер нь хуучны ийм барилгыг Монгол улсад яг ийм хэмжээний том барилгыг бол 100% хүчтгэж ингэж ашиглалтанд оруулж исэн түүх байдаггүй. Одоогийн байдлаар бусад барилгуудаар энэ карбон файбер материалыг бага хэмжээгээр хэрэглэдэг. Тэр нь одоо хийцлийн алдаач юм те тэрийг засахын тулд хэрэглэдэг. Энэ материал нь өөрөө одоо тухайн дац элементийг 2.5-аас 5 дахин илүү их ачаа авах чадварыг нэмэгдүүлдэгээр онцлог. Улаанбаатар хотын агаарын бохирдол гамшигын хэмжээнд хүрээд байгаа энэ үед барилгын салбарын агааржуулалтын ухаалаг технологиг эрэлхийлж байна. Галлерия Улаанбаатар төслийн хувьд давхар бүрийн үйл ажиллагаанд зориулсан агааржуулалтын хэсэгчилсэн системийг хэрэгжүүлжээ. За дэд бүтцийн хувьд харин ямар хөө шийдлүүдийг шинэлэг шийдлүүдийг гаргасан бэ? Ялангуяа энэ агааржуулалтын системийг яаж шийдэж өгсөн бэ? Ер нь барилгад хэрэглэсэн бүх материалуудыг бид нэр хэрэглэгчд болон энэ хуучны барилгыг хүчтгэж байгаа гэдэг тэр утгыг нь хадгалахын тулд маш чанартай бараа бүтээгдэхүүн материалууд ашигласан байгаа. Одоо жишээлбэл агааржуулалтын систем гэхэд бол манайх дандаа Герман, Польш улсын брэндүүдийн агааржуулалтын тоног төхөөрөмжүүдийг авчирсан. Одоо мэдж байгаас манай Улаанбаатар хот ямар утаатай байдаг вүлээ. Тэр утаа агааржуулалтын систем шууд дамжиж орж ирдэг учраас бид нар Германы Kampmann брэндийн системийг оруулж ирээд тэгээд хэрэгэлсэн байгаа. Тэр нь өөрөө яадаг вэ гэхээр олон давхар шүүлтүртэй гадны бохирдсан агаарыг дотор зааланд өгөхдөө бүгдийг фильтрдэж шүүлтүрдэж оруулдаг байна. 3 дугаар давхар маань бол нөгөө халуун тогооны ресторан гэдэг утгаараа шал өөр шийдэлтэй явсан. Ер нь бол яг нэг давхрын эзлэхүүний хэмжээгээр бол Монголд яг энэ 3 давхар шиг том эзлэхүүнтэй барилга халаалт хөргөлтэй ачаалтай барилга байдаггүй. Тэр ч утгаар нь бид нар Германы
агаар жуулч салхивчны компаниудаа хамтраад тооцоолол хийлгэж ягаад ингээд шалан доогуур нь өгс системийг нь сорхыг нь таазан дээрээс нь сорго системээр хийсэн. Энэ нөр нь халуун тогооч нь маш их дулаан ялгаруулдаг учраас тэр агаарын дулааны урсгалыг үнэртэй нь хамт доороос нь дээш нь хөөх маягаар хийгдсэн байна. Анх ер нь яагаад зөвхөн дотоодын компаниудаа ийм байдлаар оролцуулъя гэж бодсон юм бэ? Яагаад ийм шийдэл гаргасан бэ? Ер нь бол яг манайх ч маш олон барилгын ажлууд хийгддэг өөрсдийнхөө хэмжээнд. Ямар ч тендерийг манайх ганцхан зарчим дээр хийдэг. Нээлттэй сонгон шалгуулалтаар хийн. Тэр ч утгаараа бүх оролцож байгаа компаниудад тийм шаардлага тавьсан. Мэдээж бид нар түүхийн дурсгалтай хотынхан зүрхэн дээр барьж байгаа барилга дээрээ бас гадаадын компаниудыг оролцуулаад ингээд зөвлөгөөл авна гэхээс яг гардан гүйцэтгэж байгаа хүмүүсээ бол монголчуудаараа сонгосон. Одоо бол бүх юм хөгжсөн бай. Манай монголчууд маань хийж чадахгүй юм байхгүй болсон байна. Зөвхөн тэрийг хаана хизээ хин гэдэг вэ гэдэг дээр л оршиж байна. Засгийн газрын ордны зүүн талд байрлалтай Галлерия Улаанбаатар төвийн чанар стандартын талаар онцлог хүргэлээ. Дараагийн хэсэгт төслийн үйл ажиллагааны талаар ярилцахаар ерөнхий менежер Бархастай уулзах болно. Нийслэл хотын зүрхэн талд сүндэрлэж буй худалдаа үйлчлэгээний зохицолбороос гадаадын жуулчид болоод нийслэл хотын иргэд ямар үйлчлэгийг нэгэн доороос авч болох талаар Галлерия Улаанбаатар төслийн ерөнхий менежертэй ярилцъя. Галлерия Улаанбаатар төвийн ялангуяа энэ байрлалын онцлогийг та бүхэн юу гэж тодорхойлж байна? Яг эргэн тойронд бол яа харахгүй дандаа бизнесийн офисууд ихвчлэн болол байдаг. Тэгэхээр энэ дундаас ахаад ялгарч байгаа. Дээрэс нь гадны жуулчдад гэж ярих юм бол за гадны дотны жуулчид бол нийслэл хотод ирлээ гэхэд заавал Сүхбаатарын талбайгаар бол дайрдаг, ирээд гардаг. Төрийн ордны өмнө зураг авахулдаг. Тэгвэл тэрний яг зэрэгэлдээ нь орших бас Галлерия Улаанбаатар төвөөр өөрчлүүлээд яг нэг дороос нэг цэгээс өөртөө хэрэгтэй байгаа бүх бүтээгдэхүүн үйлчлэгийг авах юм боломжтой байгаар бол маш үнцэнтэй хэрэглэгчид хамгийн ойрхон тэрнийг байршил болж чадчих. Тэгэхээр гадаад хотуудын яг жуулчид яг энд ирээд үйлчлэгийн төвөөр үйлчлүүлэхэд хамгийн гол онцлог за энэ ямар төрлийн үйлчлэгээнүүдийг бас танах санал болгож байгаа вэ? За яг энэ Галлерия Улаанбаатар төвд бол Таванбогд группийн охин компани маш олон салбарууд за бизнес нэгжүүд бол байрлсан байгаа. Энэ байршил дээр байгаа салбарууд бол өөрсдийн гэсэн нэг тийм онцлогийг агуулсан бусдаасаа ялгаатай ийм онцлогтой салбарууд байгаа. За KFC-ийн салбарын хувьд гэх юм бол эко дизайнер хийгдсэн. Өөрөлдвөл тэр салбарт байгаа бүх зүйлс бол байгаль дээлтэй тийм эко дизайнер бол шийдэгдэж хийсэн гэсэн үг. За хажууханд нь орших пиццад тийм 13 дахь салбар байгаа байна. 13 дахь энэ пиццад галерей салбарын онцлог гэх юм бол өөрийнхөө дуртай хоол бүтээгдэхүүнийг бол хэрэглэх ийм боломжтой байгаа. Илүү өргөн менюний сонголттой гэсэн үг. За түүнээс гадна Airlink Mongolia-ийн салбар байгаа. Та нислэгийн тийз бичүүлэхийн үйлчлэгийг аванга хажуугаар нь кафе бинегээр үйлчлүүлж халуун дуртай кофехоо ууж бас ингээд гадагшаа явах өөрийнхөө тийзийг бичүүлэх юм боломжтой байгаа. За түрүүний хэлсэнчлэн Галлерия Улаанбаатар төв маань өөрөө оюутны хотхон за их сургуулиудаа бол ойрхон байршиж байгаа. Тэр утгаараа бас Таванбогд менежмент компани документ центр бол нээж ажиллуулж байгаа. Тэгээ энэ маань яах юм бэ гэхээр ямар нэгэн хэвлэх, хувилах ийм хэрэгцээ шаардлага байгаа оюутан за офисын ажилтнууд болон хэрэгцээтэй хүн болгон болол Галлерия Улаанбаатар төвд хурж ирээд Xerox документ центрээр бол бас үйлчлүүлэх ийм боломжтой байгаа. За түүнээс гадна хаан банкны салбар маань байна. Бизнес үйлчлэгийг бас хэрэглэгчид нь яг ойртуулах үүднээс хүмүүстэй бизнесийн партнеруудтай илүү ойрхон шуурхай чанартай үйлчлэгийг үзүүлэх үүднээс бол Галлерия Улаанбаатарт бас өөрийнхөө бизнес нэгжийг нээж үйл ажиллагаагаа бол явуулж байгаа. За түүнээс гадна Nagome 2014 онд яг энэ байршил дээр бас өөрийнхөө 2 дахь салбарыг нээн ажиллуулж исэн. Тэгэхээр анх бол Nagome ресторан яг энэ байршил дээр 63 хүний судалтаагаар анх үйл ажиллагаагаа явуулж исэн бол хэрэглэгч үйлчлүүлэгчтэйгээ санал хүсэлтийн дагуу 2 удаа өргөтгөл хийж 170 гаруй судалтаагаар бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд яг Японоос ирсэн суши, урсдаг суши, түүнээс гадна бас халуун тоогоо гэдгээр нь бол хүмүүс маш сайн мэддэг болсон ийм ресторан байгаа даа. Хамгийн бас миний онцлог хүсэж байгаа зүйл юу гэхээр говь гоёогийн дэлхийн хамгийн том ноолрон бүтээгдэхүүний дэлгүүр байгаа даа. Дэлхийн ноолрын зах зээлд жилдээ дунджаар 4.3 тэрбум $, эргэлддэг талаар Bain & Company судалгааны байгууллагын тайланд дурджээ. Монгол улсын хувьд дэлхийн ноолрын нийлүүлэлтийн 40%-ийг дангаараа хангадаг.
За энэ бол хамгийн том ноолрын ихтлгүүр гэж яригдж байгаа. Өөрөөр хэлэх юм бол говь гоё хоёр нэгэн зэрэг нэгэнд ор барилж байгаа ийм онцлог даваа талтай салбар байгаа. Тэгэхээр бусад яг салбаруудтай харьцуулах юм бол хамгийн гол үйлчлэгээний хувьд даваа тал нь юу байдаг вэ? За үйлчлэгээний хувьд даваа тал гэх юм бол манайх нийт 800 м квадраттай 7 тасаг бүхий нийт 36 ажилчдаас бүрдсэн. Тэгээд интерьерийн төгс шийдэлтэй гоё галерей салбар маань бол үйлчлүүлэгчдийн сэтгэл ханамжийг 100% байлгах үүднээс нийт бараа бүтээгдэхүүн маань хамгийн түрүүнд бүх сонголтоор галерей салбар дээр минь ирдэг байгаа. За нийтдээ бол энэ дээр 7 тасгаас бүрдэж байгаа гэсэн энэ тал дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгөөч. За манайх яг үйлчлүүлэгч манай дэлгүүрээр салбараар үйлчлүүлэхэд бол бүх төрлийн бараг нэг дороос авах боломжтой. Тэр нь болохоор эрэгтэй, эмэгтэй, хүүхэд, аксессуар, пальто, мөн гэр ахуй гэсэн тасгуудаас бүрдэж байгаа. Энэ маань болохоор заавал өөр салбараас өөр бүтээгдэхүүн хайх биш. Зөвхөн гоё Улаанбаатар галерей салбараас бүх бүтээгдэхүүнээ сонгоод авах боломжтой байгаа. За галерей Улаанбаатар дахин салбарын хувьд бас нийт талбай хэдэн хувийг нийлж байгаа вэ? Галерей Улаанбаатар төвийн 2500 м квадратад говь компани одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тансаг зэрэгтлийн орчныг бүрдүүлээд тэгээд говь брэндээс маань төрөн гарсан говь Kids, говь Yama, говь Organic гэдэг энэ брэндүүдэд борлуулад ажиллаж байгаа. Маш их сэтгэл хангалуун байгаа тийм. Тэгэхээр яг танай энэ салбарыг зориод ирсэн үйлчлүүлэгчдийн хувьд барааны сонголт нь бас ямар онцлог вэ? Говь factory store-т бол зөвлүүлж байгаа. Тэгээд говь factory store-ын одоо барааны эргэлттэй бол ойролцоо зарим талаар илүү гарчихсан ийм одоо бараа бүтээгдэхүүний хангамжтай ажиллаж байгаа. Тэгээд ерөнхийдөө цаашдаа бол магадгүй говийн бусад салбар дэлгүүрүүдтэй байхгүй limited edition буюу энэ бусад одоо дид коллекцуудыг зөвхөн галерей салбар дээр бас борлуулна гэсэн ийм бас бодлоготой бас ажиллаж байгаа тийм. Үйлчлүүлэгчдийн хувьд магадгүй эргээд бас үйлчлэгээ дээд зэрэглэлийнхаар хүлээж авч магадгүй. Тэгэхээр яг танай хувьд ямар санал тавьж байгаа вэ? Дэлгүүрийн орчин бол ийм тансаг орчныг бүрдүүлж өгсөн. Дээр нь худалдааны ажилтнуудын үйлчилгээ бол төгс байх ёстой. Тэгээд бараа бүтээгдэхүүн сайн байх юм бол үнэхээр тэр бол маш сайн үйлчилгээтэй, маш сайн одоо хүн цугладаг дэлгүүр болж чаддаг. Тэгэхээр энэний төлөө бид бүхэн хичээж ажиллаж байгаа. Галерей Улаанбаатар төвд байрлах ноолрын их дэлгүүр Монгол Улсын эдийн засагт эрэг тоон өсөлтийг авчрах бүрэн боломжтой гэдгийг группийн зүгээс онцолж байна. Говь гоёогоор орсныхоо дараагаар Монгол дахь өөрийнхөө сайхан дурсамжийг нэг одоо бүтээх, дурсамжаа аваад явах үүднээс бол бэлэг дурсгалын сүвнэр шоп дэлгүүрийг бас бид ажиллуулж байгаа. Ийм байгаа. За сүвнэр шопын маань онцлог гэх юм бол 1800 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэднээс нь бүгдээрээ Монголд үйлдвэрлэв хаяг шошготой. Өөрөөр хэлбэл Таван богд групп маань бас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих зорилготойгоор бол энэ дэлгүүрийг бид нар Галерей Улаанбаатар төвдөө. За тэр дундаа яг энэ байршил дээр бид нар нээж ажиллуулж байгаа гэж бол хэлж болно гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг энэ Галерей Улаанбаатар төвөөр өдөртөө дунджаар хэдэн үйлчлүүлэгч орж гарч байна вэ? Ялангуяа хотбот буюу дэлхийн хамгийн том одоо энэ салбар дээр нийтдээ нэг дор хэдэн хүн хүлээн авах хүчин чадалтай байна. За өдөртөө бол Галерей Улаанбаатар төвөөр 15-аас 20 мянган орчим хүмүүс бол ингээд ажил амралтын өдөр гэлтгүү бол ямар ч хэсэн энэ төвөөр мань орж гарч байна. За leadership hotbot рестораны хувьд гэх юм бол яг энэ брендийнхаа хувьд бол дэлхийн хамгийн том бас ресторан байгаад байгаа. Нэг удаадаа бид нар 430 хүнийг нэг зэрэг хүлээж авах юм хүчин чадалтай ресторан байгаад байгаа. За энэ рестораны маань заал ерөнхийдөө 3 хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээрт нь хүндэтгэлийн хэсэг буюу албан байгууллагаараа найз нөхдөөрөө ямар нэгэн баяр хурал цуглаан хийх гэж байгаа бол 70 хүн хүртэлх хэмжээнд бид нар одоо хүндэтгэлийн арга хэмжээг бол зохион байгуулах ийм хэсэгтэй. За дээрэс нь яг нөгөө дайнинг хэсэг буюу гол одоо хоол юм заалны хэсэг гэсэн үг. 3 дахь хэсэг нь бол VIP өрөөнүүд дуу тусгаарлагчтай. За 5 дахьтаа найз нөхдөөрөө магадгүй гадаад дотоодоос ирсэн зочид төлөөлөгчдийг та ураад илүү бие дамар одоо тусгай үйлчлэгээ аваад та яг энэ VIP өрөөнөдөр бол үйлчлүүлэх боломжтой. Нийтдээ 9-өөс 24 хүнийг хүлээж авах боломжтой ийм хэсэг байгаад байгаа. Тэгэхээр эргээд бас Галерей Улаанбаатар руу орё гэж бодож байна. Ямар ч тач одоо энэ төв байгуулахад бол маш богино хугацаанд бүтээн байгуулалт явсан. Эргээд ашиглалтанд орсны дараа бас 2 сарын дотор ингээд үргэлжлэлтэй. Одоо хэвийн үйл ажиллагаа нь бас ямар хөө байдалтай явж байна. Яг энэ төвийг нээж яхад бол бидний хувьд ямар зүйлийг зорж ирсэн бэ гэхээр ямар ч байсан манай Галерей Улаанбаатар төвийн үүдэр орж ирсэн хүмүүст бид нар дэлхийн хэмжээний олон улсын стандартад нийцүүлж хэмжээний хамгийн өндөр чанар бүхий бүтээгдэхүүн үйлчлэгийг санал болгох гэдэг нэг ийм бидэд эрхэм зорилго одоо энд үйл ажиллагаа явуулж байгаа бүх бизнесийн байгууллагууд бол байгаад байгаа. Нэгдэд хэдийгээр удаагүй байгаа боловч энд үйлчлэгээ одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ хүргэж байгаа бүх одоо салбарууд маань бол аль хэдийн өөрийн гэсэн
одоо тогтмол үйлчлүүлэгчтэй болчих, байнгын үйлчлүүлэгчтэй, үнэнч хэрэглэгчтэй болчих. Хүмүүсийн бас нэг байнгын зориг ийм одоо газар болчих. Дээрээс нь дахиад бидний зорж байгаа нэг зорилго юу гэх юм бол түрүүн хэлсэнчлэн дэлхийн жуулчид, дэлхийн хүмүүс ахаад Галлерия Улаанбаатар гэдгийг зорж ирдэг. Энүүгээрээ ахаад Монголоо бид нар дэлхийд ингээд таниулах жуулчдын болон гадна дотоодын хэрэглэгчид маань зорддог тэр нэг номер 1 сонголт байгаасаа гэдэг үднээс бол бид нар бүтээгдэхүүн үйлчлэгийг хамгийн өндөр чанар бүхий хүмүүстэй хүргэж ажиллахаар хичээж зорж ажиллаж байна. Хуучнаар хэвлэх үйлдвэрийн суурин дээр 3 давхар цогцлбор худалдаа үйлчлэгээний төв бий болсон нь Монголыг зорин ирэх жуулчдад жилийн 4 улирлын турш дэлхийн жишгт нийцсэн үйлчлэгээ үзүүлэх нөхцөлийг бүрдүүлж байгаа юм. Бид байршил нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт 100% дотоодын боловсон хүчин хөрөнгө оруулалтаар болсон Галлерия Улаанбаатар худалдаа үйлчлэгээний төвийг онцоллоо. Хамт байсан та бүхэнд маш их баярлалаа.